За, сайн уу доо. За, өглөөний мэдрэгье. За, сайхан амарсан уу? Сайн. Одоо олондогийнхаа үзэгчдэд бас үзүүлж гоё шинэлэг газрыг танилцуулах гэдэг одоо ингээд манай зураг авалтын баг хөтлөд явж байна. Таргалалт бодисын солилцооны одоо мэс заслын имлэг гэсэн баха тийм одоо манай монголоор орчуулж байгаа юм. Тийм имлэг байна. Тэгээ тэр имлэгтээ очиж танилцъя гэж бодоо. За ямар үзлэгийн цаг автсан, ямар үзлэг оншилгоо хийдгийг, ямар эмчилгээ хийдгийг те. Тэр талаар одоо бас та бүхэндээ бүр их тийм өөрөө жинхэнэ бодитоор одоо бас нэг үзүүлж онцлуулж яваа. Ингээ та бүхэнд үнэхээр хэрэгтэй мэдээллийг одоо бас явуулцах гэж шүү. Орж гараад ойрхон хамтдаа байцгааж байгаарай гэж хэлье. За Орчмын өдөртөө хүрээд ирлээ. Vivian Hospital. За энэ одоо давхар байшаа. Орчмын хэлмээр байна. Яг цагтаа ирлээ. 안녕하세요. За эмчтэрээ хүчин байдлаа хэллээ. Үзүүл цаг авсан гэдгээ хэллээ. За манай дагуутай ирсэн учраас та дараах энэ бүтгэлийн маягтыг бүгэлж өгнө үү гэж хоёр болсон. Хэлж байна. 저희 인바디 측정해서 해드릴 거예요. 저희가 양말을 벗으셔야 돼서. За бүртгэл болсон. Намайг оншилгоо биеийн бүтцийн оншилгоо хийж үзнэ гэж байна. Тийм учраас энд гадуур хуцаа тайлаад энэ никл заавал авах хэрэгтэй гэх түр авчи. Ингээд баяртай. За энэ хоёр дүнтэй нөлөө таалаа. 팔 빼셔도 돼요. За ямар ч байсан үзүүлээд бүртгүүлээд эхнийхээ нөгөө эмчтэй уулз үзүүлэхийн тулд зайлшгүй хийдэг шинжилгээнүүд гинэ саяны биеийн бүтцийн оншилгоо, даралт, за захын судасанд одоо сахарны хэмжээг үзэж байна. Одоо тэгээд бэлэн болохоор эмчтэй уулзуулнаа зөвлөгөө өгүүлээ гэж. 안녕하세요. 안녕하십니까. 유병 병원에 오신 걸 환영합니다. 네, 반갑습니다. 병. За ингээд та бүхэн танилцуулъя. За энэ хүн бол Ким Йонг Ын гээд энэ Vivian гэж одоо энэ гоё эмнэлгийн захиргаа удирдлагын хилцээний одоо хилцээний дарга ийм ажилтаа хүн байна. За утсаар урьдчилж одоо энэ эмнэлгийн талаар мэдээлэл авч танай эмнэлгийн талаар үзүүлж байгаа би ингээд баримт видео контент хийж болох уу гэдэг зөвшөөрлийг одоо тэрнтэй яаж авсан байгаамаа. Өөрөө бас ингэж огтож гарч ирж байгаа юм байна. 안녕하세요. 저희 За сайн байцгаана эрхэм мод олондоо ТV-ийн үзэгчтэй. Би бол энэ одоо таргалтын нарийн мэргэжлийн Vivian эмнэлгийн захиргаа удирдлагын хилцээний дарга Ким Йонг Ын гэж хүн байна. Манай эмнэлэгт тавтай морилно гэж. Интернетээр судалсан ирэхээс өмнө энэ эмнэлгийн тухай тэгэхэд нэг толгойд анхаарал татсан. Ер нь энэ эмнэлэг бол итгэж болох эмнэлэг байж гэдэг юм уу. За ямар нь бас мундаг хамт олон байна гэж үнсэн зүйл юу гэхээр энэ эмнэлгийн ерөнхий эмч энэ Ий Хүн Чан гэж профессор байгаа. Одоо бид удахгүй зөвлөгөө авна. Энэ хүн яг энэ таргалалт болон бодисын солилцооны бис заслынхаа чиглэлд 20 гаруй жил тасралтгүй ажиллаад хамгийн гол нь яг хийсэн эмчилгээ хагалгаа бис заслын кейс 20 мянган кейс авсан гэж байгаа. Тэгээ би асуул тийм үнэн үү гэсэн чинь үнэхээр үнэн. Үүн дээр нэмээд хэлэхэд энэ профессор маань Америкийн нэгдсэн улсын Колумбийн их сургуулийн нэгдсэн эмнэлэгт яг энэ чиглэлээр ажиллаад тэнд их сургуулийн нэгдсэн эмнэлгийн профессороор ажиллаж байгаад энд ирсэн. Солонгос улсынхаа одоо энэ таргалалт болон бодисын солилцооны мэс засалч эмчнэрийн нийгэмлэг гэх юм уу да. Тэр нийгэмлэгийнхаа дэд ерөнхийлөгчөөр одоо бас ийм давхар сонгуульт албан тушаалтай ийм эмчээ гэж байна. Тэгэхээр яг миний интернетээс хайж олж авсан мэдээлэл бол их үнэн байна. Тэгэхээр 20 гаруй жилийн хугацаанд 20,000 гаруй кейс гэдэг бол тэгэл энэ үгээр энэ хамт олныг бол бүгэнж болно гэж би бодож байна. 여기 보면 이제 최근에도 이제 이렇게 방송 출연도 많이 하시고
명예보감. 이게 네, 유명한 메디컬 네, 맞습니다. 프로그램 맞죠? 네. 그리고 이홍찬 이홍창 원장님. 네. Ер нь солонгосын жоод эмчнэрийн нэг. Янз бүрийн одоо эрүүл мэндийн контент нэвтрүүлэгтийг хөргөж ордог. Бид нар бас ингээд хайгаад үзэхэд Instagram дээр ялангуяа Naver дээр бол одоо маш их энэ хүний ингээд нэвтрүүлгийн ярилцлаганд орж байгаа дүрсүүд их байдаг юм байлаа. Саяхан хүртэл солонгосын одоо энэ 명예보감 гэдэг солонгосын нэлээд алдартай эрүүл мэндийн контент байхгүй. Энэ контентын одоо бас эмчээр өргөж оруулж ажиллах өгсөн гэж. 또 이어서 오늘 저희 콘텐츠에도 출연하게 되셨네요. 맞습니다. 또 우리 유명한 또 언론도에. 저희는 이 정도는 되지 않지만은 그래도 대단합니다. 그러니까. 자, үргэлжлүүлээд бас манай олон доогийн алдарт контентэд бас санаанд орохоор боллоо шүү дээ наваа шнэ. Манай олон доо цэком чинь бас одоо Facebook пэйж маань гэхэд 110 мянган дагагчтай. За бүгд найрамдах Солонгос улсад бараг 10-аад жил ингээд яг Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа зориулсан контент мэдээлэл хүргээд ажиллачихсан Монгол улсынхаа хэвлэл мэдээллийн салбар дундаа яг энэ Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд за мөн яг Солонгост ингэж анхаарлаа хандуулдаг хүмүүст зориулсан гэдэг үндсээ сегментээ авч үзэх юм бол зөвхөн жижигхэн сегментийг авч үзэх юм бол бас бид нар чинь мундаг шүү. 그러면 이제 원장님도 진료를 좀 받으시고 상담도 받고 오늘 또 검사도 또 나머지 하시고. 또 여러 가지 검사합니까? 네, 그렇습니다. 또 진행해 보시죠. миний шилдэг өөх шилдэг дуусаагүй юм байна шүү. Энэ зөвхөн basic гэж юм. Өшөө олон шинжилгээ авнаа. За одоо яваад тэгвэл эмчтэй уулзуулъя. эмчээс зөвлөгөө авахуулъя гэж. 그러면은 저 우리 원장님 진료 받기 전에 우리가 간단한 예진을 하기 위해서 상담실을 가서 네, 상담실장을 또 뵙도록 하겠습니다. 네. 네. 들어가십시오. 예, 안녕하세요. эмчтэй уулзахаас өмнө түр. 어서 오세요. 네, 고맙습니다. 이제 앉으시고요. За эмчтэй уулзахаас өмнө түр энэ хүнтэй уулзаад нэмэлт бас хэд хэдэн анамнезууд бас бөглөж бас зөвлөгөө авах хэрэгтэй юм байна. Түрийн дараагаар эмчтэй уулзнаа гэж. 네, 오늘 처음 방문하셨는데요. 네. За одоо байгаа биеийн жингээс 27.9 буюу 28 кг-ыг хасах хэрэгтэй гэсэн юм ярьж байна да. Биеийн жингийн индекс BMI үзүүлэлт гэж байдаг. Биеийн жингийн индекс 35 гэдэг чинь бол яг харахгүй одоо ингээд хэд таргалтай гэдэг англид багтан шүүл гэж. 알겠습니다. 안녕하세요. 네, 안녕하세요. 어서 오세요. 반갑습니다. 네, 앉으세요. 네, 반갑습니다. 네, 앉으세요. 그 상담 실장님한테 얘기는 간단히 들었습니다. 네. 지금 체중 키에 비해서 체중이 좀 나가시는데 체중 때문에 가장 스트레스를 받는 게 뭡니까? За ямар ч байсан эмч маань миний одоо бүх зүйлүүдийг нарийн асуулт тодруулж байна. Таргалтын шалтгаан юунтай холбоотой байж болох уу те гэдгийг олж илрүүлэх нь түүний их чухал байдаг гэд. Тэгээ хоол идэх зуршил болон хоол идэх одоо байдал, хэмжээ, стрессийн төвшин гэдэг одоо бас бүх зүйлүүд. За дээрээс нь гэр бүлийн удамшлын холбоотой мэдээллүүдийг бүгдийг эмч маань тодруулж байна. 알겠습니다. 알겠습니다. 그렇다 그러면 제가 일단 배를 좀 먼저 보고 네. 좀 얘기를 좀 나눌 수 있을까요? 네. 네. 잠깐 누워보시면 За эмч маань хэвтүүлж байгаа бас үзлэг хийнэ гэж. 자, 배를 좀 만져보겠습니다. 예. 네. 배가 아주 풍성하세요. 자, 배를 좀 만져볼게요. 네. 자 үзлэг хийлээ 자, 숨 깊게 들어 마시고 숨 내쉬시고요. 네, 좋습니다. 이렇게. 배가 좀 가스가 좀 차 있는데 뭐 변비라든가 설사 같은 그런 건 없으신가요? 괜찮은 편인데요. 네, 가스가 뭐 이렇게 좀 부글부글거리거나 그런 건 없어요? 네. 알겠습니다. 좋습니다. 됐습니다. 네. 내려오십시오. 내려오십시오.
이제까지 За эхний ээлжийн саяны миний гартан үзлэг, за урдны хийсэн биеийн бүтцийн оншилгоо, анамнез оншилгооны талаар дүгнээд би танд нэг дүгнэлт хариу için тайлбарлаж өгье гэж. 키에 비해서 체중이 좀 많이 나가는 Биеийнхаа өндөртэй харьцуулахад биеийн жим бол их байна. Тэгээд нөө биеийн жингийн индексээр үзэх юм бол таныг бол яг харахгүй одоо хит таргалтай гэдэг ангилд орно гэж хэлж байна. 네, 시작입니다. 시작이고. Одоо энэ дээр харагдж байгаа энэ зургууд бол бүгдээрээ биеийн жин адил хүмүүс. Тэгэхдээ 같은 체중 биеинд эзэлж байгаа өөхний масснаас хамаарат харагдах байдлын бол ийм өөр харагдаж болно гэж шүү дээ. 두 번째 더 놀라운 것은 Гэтэл бас нэг асуудал таны биений чинь өөх хаана байна уу гэхээр энэ дотор өөхөлтийн хэмжээ маш их байна гинэ. 그 내장 지방이 그렇게 많은 거예요. 어떤 일이 벌어지냐면요. Тэр ийм төвшөнд байна гэх юм бол гэдсэн дотор агуулгадж байгаа өөхний эсний хэмжээ нь маш их болоод эс болгоны сайз их томорчихсон. Хор тавдрын эс ингээл үржээл томроол яваад байдагтай адилхан. Гэдсэн дотор өөхөлтийн өөхний хэмжээ хүртэл ингээд хавдар шиг ингээд өсөө томорцсон тий. Амар том талбайг эзэлдэг болцсон байна. Оо ямар амар онж тав байгаад төвш. Хор тавдартай хүнтэй адилхан байх гэж. 그래서 중요한 것은 Биеийн өөхний хэмжээ. Ялангуяа дотор өөхөлтийн хэмжээ одоо ийм их байх тохиолдолд хамгийн түрүүнд бол сахарын өвчин үүсэх. За тэгээд даралт ихсэх, чихрийн шижин үүсэх, хорхирдог энэ төр болох аймгийн азахын асуудал. Бүр цаашлаад одоо энэ зүрх судасны өвчлөл үүсэх эрсдлийг одоо бүр хэд дахин өндөр болгодог. Тэгэхээр одоо би бол одоо яг тийм эрсдэлтэй одоо нүүр тулцсан байж байна гэж ингэж тайлбарлаж байна. 완전 설명을 들으니 갑자기 무서워지려고 그래요. 네. 그리고 더 무서운 거는요. 더 무서운 거 더 있어요. 무서운 것도 있어요. 야, 임치애를 сонсож бүр айцтайг болчлаа гэсэн чинь үгүй энэ юу ч биш. Өшөө айцтай зүйл байгаа гэж шүү дээ. 암하고도 밀접한 관계가 있다는 거예요. 예? 암. 예를 들어서 대장암. Ялангуяа одоо энэ хэвлийн дотор өөх таргалт гэдэг бол бүр цаашлаад хор тавдартай бүр холбоотой. Эрэгтэй хүний хувьд бол нь одоо энэ улаан хаалын хор тавдар, шулуун бүдүүн гэдсний хор тавдар, эмэгтэй хүний хувьд бол одоо энэ хөхний хор тавдар, эмэгтэйчүүд талын хор тавдар гэдэг ийм хор тавдрыг үүсгэх магадлалыг энэ дотор өөхөлтийн хэмжээ өндөр байснараа хэд дахин бас эрсдлийг нэмэгдүүлж байдаг гэж тайлбарлаж. Тэгэхээр би бол одоо яг харахгүй яг таргалтын эмчилгээнд орох одоо энэ зайлшгүй шаардлагатай, заалттай тийм онцтой өвчтөн бол таарлаа шүү. Одоо тэгэхээр энэ ихэнхдээ хийдэг одоо юу гэдэг нь турах оролдлогууд, дасгал хөдөлгөөн, янз бүрийн уламжилтын тан эм уудаг те хоолны дуршил бууруулах эм уудаг гэл за өөх цоруулах мис засал гэх мэт айгүй олон одоо энэ таргалт тураахын эмчилгээний аргууд байдаг. За энэ аргууд бол тухайн үедээ л үр дүн өгөхөс ингээд одоо тухайн хүний амьдралын чанарыг сайжруулж тогтмол байнга явдаг. Энэ бол их сул талтай байдаг. Окей. За би эмчээс одоо тэгээд яах вэ асуулаа тий. Яах одоо би ч өвчтөн болчиход шүү дээ. Таргалтын өвчтөн. Тэгэхээр олон аргууд байдаг. Хагалгааны, мис заслын, мис ажилбарын олон аргууд байгаа. Тэр дундаас надад хамгийн зохимжтой гэж үзэж байгаа зүйл юу вэ гэхээр ходоод нь одоо юм бөмбөлөг суулгах мис ажилбар гинэ. Ходоод нь бөмбөлөг суулгадаг. За энэ талаар та бүхэнд бас дэлгэрэнгүй мэдээлэл өгье гэж. Оо 신기하네요. За надад бол энэ ходоод нь бөмбөлөг суулгах мис ажилбар хамгийн зохимжтой гэж би бодож байна. За бидний энэ ходоодны агуулмж бол тоосон байх үедээ гэж өлөн байх үедээ 1000 cc орчмын ийм багтаамжтай байдаг. Тэгэхээр энэ мис ажилбарын тусламжтайгаар ийм силиконоор хийсэн ийм бөмбөлгийг ходоодонд суулгаад энэ маань өөрөө нэг 500-аас 600 cc эзлэхүүнийг ингээд дүүрэгчдэг юм. За энэний маань том жижигэн хэмжээ зүгээр нэг дундаж хэмжээний алюминий хэмжээтэй. Тэгэхээр энийг хийчихээр яг гэхээр чинь хоол идээгүй байсан ч гэсэн ингээд хоол идсэн юм шиг. Цатгалан мэдрэмжийг хүнд байгуулдаг юм байна л да. Зохиомлоо. Тэгээд одоо шинэ хоол идэх хүн бол жоохон 2-3 албаг идээд шууд гидс цатгалан цадсан мэдрэмж өгдөг учраас шууд ингээд албаг сэрээгээ тавь. Тэгэхээр нэгсэндээ автоматар хүнийг баг идүүлдэг болгочихдөг юм байна. Таргалтын төвшин жоохон өндөртэй хүмүүс бол янз бүрийн хоолой дуршил бууруулдаг юм бол ямар ч үр дүн өгөхгүй. Тэгэхээр сүүлийн үед бол одоо мис заслын эмчилгээний өмнөх хамгийн аюулгүй хамгийн үр дүнтэй ийм одоо эмчилгээний арга гэж ингэж хэлж болно гэж. Удаас ирэхэд бүх юм дууссан байдаг. За дээдл нь 20-30 минутын дотор одоо ингэж дуусдаг. Ийм ямар нэгэн зүс жогтолдог гэдэг юм, ойдол тавьдаг гэдэг юм уу тийм ээ. За ийм шар сориг үүссэн тийм одоо зүйл бол биш ээ. Энэ ходоод нь бөмбөлөг суулгах чад 6 сарын дараа уцаага зайлшгүй авах хэрэгтэй байдаг гэж.
Яагаад 6 сар гэж юм нөхөр энэ маань өөрөө силиконын юм бүтцтэй байдаг учраас хүний ходоодонд ороод ходоодны дээр хоол боловсруулах олон төрлийн шүүрлийн нөлөөнд орно. За дээрэс нь одоо хүний энэ дасгал хөдөлгөөний нөлөөнд орно. Ингээд ямар нэгэн байдлаар ховорч өөрчлөгдөх гэдэг юм уу ийм асуудал үүсч магадгүй учраас яг тэхэхгүй гэдэг онлайн талаасаа яг аюулгүй байдал нь батлагдсан хугацаа бол 6 сарын хугацаа байдаг гэж. Тэгэхээр 6 сарын хугацаанд хүний биеийн жинг хангалттай буулгаж турааж өгөөд дээрээс нь одоодыг агшаагаад тухайн хүний нөгөө нэг их хиддэг байдаг юм уу буруу хооллолт энэ зуршлыг бүгдийг нь засаж өгөх хугацаа бол хангалттай 6 сарын хугацаа байдаг юм аа. Тэгэхээр 6 сарын дараа нөгөөдхөө буцаад авцсан ч гэсэн нөгөө хүн яг нөгөө хоол иддэг зуршил бүх юм тогтцсон байдаг учраас тэр чигтээ ингээд бас биеийн жинг харгалаад явах ийм бүрэн боломжтой байдаг аа гэж. Одоо энэ зураг бол бодит хүний кейс 89 кг жинтэй байж байгаад яг 1 жилийн дараа 57 кг-тай ийм сайхан туранхай хүүхэн болсон биз шүү дээ. Одоодонд энд бөмбөлөг суулгах юм бол эхний 3 сарын хугацаанд одоо биеийн жин бол насар одоо ийм урдтай уурдаг. 그렇지만 манай эмнэлгүүд одоо 10 гаруй жилийн хугацаанд өдөр болгон хийдэг одоо эмч ажилбарын маань нэг энэ байгаамаа гэж. 100kg 나갔던 분이 6개월에 63kg 되신 분도 있고. Одоо жишээ нь энэ үеэс эмэгтэй хүн байж таа тийм ээ. За месажлбарын өмнө 101 кг жинтэй байсан бол месажлбараас хойш 9 сарын дараа 63 кг-тай болсон байна гэж. 혈압, 당뇨약을 다 끊었어요. Аа 그래요? За энэ хүний хувьд бол жишээ нь ингээд таргалтаасаа болоод нөгөө даралт ихсдэг болчихсон байсан. Сахарын шижээ өвчин үүссэн байсан. Энэ хоёр эмээ болуулна 9 сарын дараа гэхэд уухаа байсан гэж. За тэгэхээр одоо энэ ажилбарт орохын өмнө мэдээж илүү наривчлан шинжилгэүүд хийх шаардлагатай юм байна. Цусны шинжилгээ, шээсний шинжилгээ, за хэвлэлийн эхо хийгээд одоо энэ бэлэгний өөхлөлтийн дүр төвшин ямар хуу байна гэх мэтийн одоо онцлогоонуудыг хийн. За дээрээс нь эдний эмнэлгийн хувьд нэг тусгай зүйл юу вэ гэхээр нөгөө сүсүү уув онцлогоо гэдэг тэр юу вэ гэхээр нөгөө таргалтын бас шалтгаан чинь гидсэнд одоо энэ олон төрлийн ашигтай ашиггүй бактериуд дунд нөгөө таргалтыг үүсгдэг тийм одоо ходоод гидсний бактери байдаг гэж ингэж ярьдаг. За тийм бактери хүртэл байна уу энэ гэдгийг нарийн үзчихэж одоо бас бидэд амжилтгээ месажлбартаа ордог гэж. За өнөөдөр ирсэн дээрээ тэгвэл ямар ч байсан ер нь орё гэж шийдчихлээ. Бүгдийг нь одоо үзүүлчихъя гэж бодож байна. 대고 보시면 되는데 Одоо энэ тархалттай хүмүүс дотор ч юм бол их тохиолдолд энэ гэдэг нарийн бүлүүн хийцний эрүүл мэнд тааруу хүмүүс бас их байдаг. Тийм учраас энэ ингээд барьж чад үлээх юм байна. Нөгөө намайг таргалуулахад нөлөөлөд байгаа тийм хортой нөлөө үзүүлдэг эзний янз бүрийн бактериуд байна уу гэдгийг бас оншилох юм аа гэж. За одоо гараад би энэ дээр ингээд бичсэн байгаа тэр олон шийдвэрүүд бүгдийг өгчхөө. Тэгээд хашааны хариу гарахаар дахиад нэг уулзъя гэж. 고맙습니다, 원장님. 이따 뵙겠습니다. 네, 이따 보겠습니다. үндсэн хариу хийж байна. Одоо энийг шууд тэр дор ингээд хэвлээд гаргаад ирэх юм байна. За гараад. За гараад. Ихэл үнэн зөвлөм бичсэн байх шиг байна. Хоёр хуудас ганц их юм байна. 네. За. Оо, их сайн гарчээ. За одоо би энэ чинь өвчин эмчд өгч эмч тань тайлбарлана. Хариу өвчин тайлбарлаж өгнө гэдэг чинь. За ингээд өнөөдөр ер нь ямар ч байсан бүх ёстой шийдвэрүүд өгөөд бол дуусчлаа. За тэгээд цусны шивний хариу харж байгаа хэвэн байна уу гэдгийг харж агаад тантай ярилцж байгаа яг одоо энэ ажилбараа хийцээ хийх үү өдрөө бол тусдан тохирдог гэж. 알겠습니다. 예, 고생하셨습니다. 고맙습니다. 좀 설명 좀 드릴까요? 병원 보면 좋죠. 네네네네. Одоо ирсэн дээр бас эмнэлгээ тийм ээ товчгоо үзэж танилцчихъя. Доктор нь бас ямар хүмүүс ажилтгийг товч танилцчихъя гэж бодож байна. Хамтдаа яваад. За манай энэ захиргаа өдрөд хариулсан хэлцээний дарга маань одоо эмнэлгээ товч таагүй харилцуулъя гэж. 네. 그러면은 일단 저희 여기 1층 약간 검사하면서 다녔습니다. 맞습니다. 그래서 이제 좀 밝은 환경에 좀 로비에서 시작해서 여기 이제 그다음에 이제 진료실과 아까 상담실, 네, 옥수수로
자, 우리가 밑에 있고요. 네. 그다음에 이제 도수 치료실도 좀 안쪽에 있고요. 지금 지금 이렇다면 그리고 여기 보면 이제 수술실이 이 안쪽에 있습니다. 아, 이 doctor부터 다시 와서 만약 비싸서 비싸시 프리 오르마다 잘 나와요. 네. 아까 이제 또 혈액 검사하셨던 이제 임상 검사실이 여기 또 있죠. 자, 사이비 수술지가 그슨 되면 신시가 보고 많이 인데가 있잖아. 네. Энэ байшин чинь доошоо би хоёр давхартай дээшээгээ 7 давхар дээд 9 давхар байшин хүснэр нь ингэж удаж яваад 네. юм байна. За тэгвэл дээшээ гараад дээд давхрууд нь бас юу байв санацгаа. 네. 한번 가보시죠. 네. За одоо бидний ийсэн байгаа газар бол энэ эмнэлгийн хоёр давхрын одоо нөгөө хэвтэх тасгийн палатны одоо main reception буюу төв одоо совилогчийн пост байж байна. За эндээс 24 цагаар совилогч нар байнгын хэлжээр ажиллаад энэ хоёр давхар болон дээшээ ингээд тавьж байгаа үйлчлүүлэгч одоо хэвтэн эмчилүүлэгчтэй хаан эмчилгээ үйлчлэгийг хариуцдаг совилогч нарынхаа одоо үндсэн ажилладаг пост нь хоёр давхартай байдаг юм байна. За энэ дотроо ингээд эмчилгээний өрөөтэй за түрүү миний шинжилгээнд ордог нөгөө HRV шинжилгээ гэдэг нөгөө стресс энэ шинжилгээ өгсөн ийм онцлогоо шинжилгээний өрөө эндээ одоо ингээд байж байгаа юм байна. Витамин ийм долгионы одоо эмчилгээ гэж байгаа байхгүй. Ялангуяа одоо энэ хавдрын туяа хим эмчилгээнд орж байгаа хүмүүс зориулсан дархлаа дэмжих ийм эмчилгээ байдаг юм байна. Тийм эмчилгээ энд хийдэг. За энд болохоор одоо энэ нөгөө нэг өндөр даралттай нөгөө хүчтэй эмчилгээ. Дотор нь ороод 20 минут 30 минут хэвтээд гардаг өндөр даралттай өчтөрөгчийн эмчилгээгээд ийм эмчилгээний өрөөнүүдтэй онцлогооны өрөөтэй ийм газар байна. За ингээд бусд нь бол одоо ингээд хэвтэх палатнууд 2, 3, 4, 5 давхар гэх бүгдээрээ одоо адилхан ийм зохион байгуулалттай одоо хэвтэх палатнууд нэг хүний өрөө, хоёр хүний өрөө, гурван хүний өрөө, дөрвөн хүний өрөө гэдэг ингээд дээдл нь дөрвөн хүний өрөөтэйгээр зохион байгуулчихсан ийм байдаг юм байна. 우리 3층으로 한번 올라가 볼까요? 예. За ингээд дэшээ яваад бас өөрсдөө танилццгаая. энэ гоё юм саундтай гэж байна. Энэ бол өнгөрсөлтөж нар амраад гоё ингээд массаж хийгээд зургтын төр үзээд амардаг ийм амралтын даун амралтын өрөөтэй байна. Бас чимээг бүх шиг ороо тийм ээ. Тэгвэл бас хүмүүсаа нүүр царай гаргахгүйгээр бас ямар орчин байгааг харчихъя. Ингээд массажинд ороо амралтын ийм зэрэг амралтын юм уу? 이라고 해서 사우나. 사우나. 있습니다. 네. 그래서 사우나 한번 Би бас ер нь олон эмнэлгээр л бас орж гарч явлаа. Тэгэхэд нэрээ эмнэлэг дотроо саунтай эмнэлэг агуулдаг үзэж байна. Оо та. Йогийн одоо бас хичээл. Йогийн дасгал өдрээр хийдэг байдаг гэдэг. Айгүй олон янзаар ашигладаг ийм гоё гарден байгаа юм байна. За ингээд манай зураг авалтын баг маань өнөөдөр одоо зорж ирсэн эмнэлэг дээрээ хурж ирээд за би бол одоо өөрийгөө их сайхан тал үрээр нь л одоо онцлуулж үзүүл зөвлөгөө авлаа, мэдээлэл авлаа. Энэ эмнэлгийн хаалгаар орж ирэхдээ зүгээр л одоо юу гэдгийг жоохон тийм ээ хялбархан турдаг арга марга гэж юу байна гэж ингээд орж ирсэн чинь ирээд баахан онцлогоонд ороод ирсэн чинь ер нь би чинь BMI буюу бензингийн индекс нь 35-аас дээш давцсан одоо хэд таргалалттай яаралтай эмчилгээнд орохгүй болохгүй одоо өвчтөн гэдгээ ойлголоо. 자, 예, 고맙습니다. 오늘 진료 받으시느라고 수고 많으셨고요. 아, 예. 네. 오늘 좀 어떠셨어요? 병원 둘러보니까. Ямар ч зөв сэтгэлийг асууж байна. Анх ирэх сэтгэл за ингээд эмчилгээ онцлогоонд өөрөө ороод тойрж яваад ямар сэтгэл төрж байна вэ гэж. Тэр анх бол яах вэ те ингээд хөнгөн сэтгэлээр ирлээ шүү дээ. Яг ирэнд үзүүлээд онцлоод ингээд явсан чи миний бодлоо бас их хүнд болж шүү үзэл байна. Зайлшгүй ямар ч байсан турах стом байна. Болжгүй одоо энэ хүмүүсээ тусдаа эмчилгээг аваад тэр хотоод нь бөмбөлгийг бүр хоёр ч хамаагүй суулгадаг юм уу яа гэх ямар ч хэд байсан таргалтын энэ эмчилгээ хийлгэхгүй бол одоо би чинь сая хэмжсэн чинь даралт өндөр гарч байна те. Одоо энэ цусны шинжилгээгээр бас юу өндөр гарахыг сайн мэдэхгүй байна. Тийм учраас ямар ч байсан би өөрийнхөө хувьд бол энэ эмчилгээнд бол орох нь зөв юм байна л гэж шийдчихэд байж. Энэ эмнэлэг бол угаасаа ер нь алдартай юм байна. Манайх бол Азид, Европод угаас танигдсан эмнэлгээ. Америкаас, Европоос нэг ийм тарган гадаад хүмүүс их зорж ирдэг эмчилгээ авдаг ийм эмнэлгээ. Магадгүй одоо Монголоос энэ эмчилгээг үзээд хүмүүс бидэнтэй холбогдох юм бол бид одоо бүх сэтгэлээрээ сайхан үйлчлэх болно гэж ингэж хэлж байна. 예, 고맙습니다. 잘 부탁드리겠습니다. 네.
Goodbye. За ингээд энэ контент энд хүрээд өндөрлөе. Солонгос улс дахь монголчуудын мэдээллийн нэгдсэн сайт olondoo.com сайттайгаа үргэлж хамтдаа байгаарай. Баярлалаа.